үзэгч та бүхэнд төлөмкийн төвийн 2013 онд хичнээн иргэн хэвтэн эмчлүүлсэн болоо тодорхой төлөвлөлтийн талаарх мэдээллийг дэлгэрэнгүйгээр хүргье. Тэгэхээр 2013 оны байдлаар 1790 иргэн бол гэмтэл согөх судлалын үндэсний төвийн салбар эмнэлэгт бол хэвтэн эмчлүүлсэн гэдэг мэдээллийг өгч байна. За үүнээс бол 1443 нь төлөвлөлтийн байдлаас болж хэвтсэн гэж шалтгаан таагаамаа. За энэ таг бол хүйсийн харилцаагаар нь та бүхэн мэдээлэх юм бол 791 нь эрэгтэй, харин 652 нь эмэгтэй хүмүүс байгаамаа. За тэгвэл дараагийн график та бүхэндээ насны ангиллыг хүргэе. За төлөвлөлтийн тухайд мэрэгчлийнхний хэлж байгаагаар 0-3 нас тэрцмээ бага насныхны хувьд бол төлөвлөлтийн шалтгаан их байгаа гэж байгаа. За тэгвэл насны хувьд 2013 оны байдлаар 0-15 насны 1078 иргэн бол одоо төлөгдснээсээ болж хэвтэн эмчлүүлсэн гэдэг мэдээллийг өгч байна. За харин 16-аас 25 насныхан бол 74, за харин 2013 оны байдлаар 26-аас 35 насны 103 иргэн бол тус төвд бол хэвтэн эмчлүүлсэн гэдэг мэдээллийг албаныхаа өгч байна. Төлөгдөлт өнөөдөр эхний 3 хоногт шокийн үе гэж яддаг. Шокоос бэлтгээд гаргах хэрэгтэй. Дараа нь халдвар хурдлагын үе. Халдвар хурдлагын үед хөвд гайгүй болох юм бол тэр үеийн авсныхаа дараа эс засгийн асуудлыг шийддэг байгаа. Айл болох эрт болж игэл 10 хоног дотор эс засгийг хийж арс өгөх юм бол татагдах нь бага, сорилжилт багтай байдаг учраас эрт үед нь хийхэд боддог. Тэгэхээр хүүхэд багчуудын хувьд бол төлөвлөлтийн шалтгаан нь улирлын шалтгаант байгаа. За тодруулах юм бол гэрийн зуухан тусгаарлалт байхгүйгээс хүүхдүүд халуун яндан зууханд бол хүрснээр төлөвлөлддөг байна. За мөн дүнчлэн тогоо, халуун тогоо, ус бусалгагч халуун сав, за мөн дүнчлэн будаа агсагт зэрэг халуун цайтай сав суулган хүүхдийн гар хүрэх зайд ойрхон байрласнаас болж хүүхдүүдийн төлөвлөлт их байдаг байна. Тэгвэл та бүхэндээ бас төлөвлөлтийн шалтгаануудыг хэдин янзаар ангисныг дараагийн графикаас харъя. Тэгэхээр иргэдийн 723 бол халуун хоол цайнд бол төлөгдсөн гэдэг мэдээллийг гэмтэл цогц судлалын үндэсний төвийн төлөвлөлт нөхөн сэргээх мис заслын тасгаас мэдээлж байна. За харин 422 нь бол халуун ус болоод бусад шингэн төрлийн зүйлэнд төлөгдсөн гэдэг мэдээлэл байна. За мөн түншлэн бусад гал болон цахилгааны улмаас төлөгддөг иргэдийн тоо бол их байдаг. Тодруулах юм бол бусад галд бол 74 иргэн төлөгдөж гэмт тус төв төлөнхийн төвд бол хэвтэн эмчлүүлж байгаа юм байна. Ингээ та бүхэндээ эцэг эхчүүдийн ярилцлагаас үргэ. Бага насны хүүхдэд ер нь маш их анхааралтай байх гол заавал эцгийнх нь буруу гэдэг шаардлага байхгүй. Хажууд нь харж хандаж байгаа хүмүүс болж ийн ялангуяа ийм их хөжгөлтэй хүүхдүүд болоос юу яаж юм л та. Зарим хүүхдүүд одоо эмээгээ эмээ нь харж гэрээсээ гарч гүгээд гар нь ингээ 10 хоног хилчиж байгаа шиг цэцэрлэгээс одоо хүүхдүүдээ нөгөө дутаа хөвсөний өмсөж авахгүй болоод одоо тэр хүүхдүүд ингээ гар 10 хоног муруунд хилчиж байгаа нэг маш их анхаар татсан юм өмнө төхөй. Тэгээ одоо сүүлийн үед бол одоо энэ халуун тогоо ер нь ахуй хэрэглэн юм одоо хэрэглэлгүй жаах удаа ер нь болгоомжтой. Ус бослогчтай буцалсан халуун одоо янз бүрийн одоо цацрагын буцалгаа тавьсан нөгөө халуун юмнаас хүүхдээсээ анхааралгүйгээс одоо хүүхдийг юм болгож байна. Гэмтэр цогц судлалын үндэсний төвийн төлөвлөлт одоо нөхөн сэргээх мис заслын тасагт бол за 60-70% нь хүүхэд төлөвлөснөөс олж эмчлүүлдэг юм байна. За үлдсэн хувь нь боيو 30% нь том хүмүүс байдаг. Том хүмүүсийн 70% нь эрэгтэйчүүд байдаг юм байна. За эрэгтэйчүүдийн хувь төлөвлөгдөж байгаа гол шалтгаан нь ойхэрийн төмрийн одоо унтраах ажилд оролцох мөн түншлэн ил задгай байдалтай цахилгааны утаснаас үүссэн гэмтэл тодорхой хувийг эзэлдэг юм байна. Одоо энэ эмчлэр мөн сайхан болж байна уу? Энэ гар нуруу төрөө ерөөсөөс цог муугар спуг төлөвцсөн энэ хоцор дэмч буюу би сайхан гой болж байна уу? За яагаад төлөвцөж байхаа? За өөр өөрийнхөө муруугаас муруу замаар жарах жарах зүйлс болсон. Тэгэхээр төлөвлөлт одоо энэ нөхөн сэргээх мис заслын тасгийн тухайд бол одоогоор 70-80 хүн хүлэн авах хүчин чадалтай ортоо гэж ойлгож байна. А гэхдээ одоогийн байдлаар 71 хүн хэвтэн эмчлүүлж байгаа. За хэрвээ 10-р хүн одоо тухайн эмчлэгт эмчлүүлэхээр ирэх юм бол орны хүчин чадал багтаа байгаа гэдгийг мэдээлж байгаа маа. За мөн түншлэн олон улсын жишэгт нийцсэн эмчлэгтэй байхгүй бол за шинэ болон хуучин эмчлэгт үйлчлүүлж байгаа иргэдийн хувьд бас нийлхээрээ бас тодорхой хэмжээний өвчин үүсгэх за мөн түншлэн цаашлаа тос боол мөнгчүүлсэн ус уурга альбимын шаардлагатайгаа хэлж байна. 1 сая гаруй хүн нэг төлөвийнхин төв гэдэг бол стандарт бус. Энэ бол 40 мянган хүн ам дотор нэг төлөвийнхин төв гэж зарим нэг орнууд. Нэг хүн дээр ихэд бүр баг болж ажилладаг тохиолдол хүртэл байдаг юм билий. Манай тэр бол
нэг юм чинь хэлэг 10-аас 10-аас дээш хүн ч юм уу ногдох жишээтэй ажилтдаг ачаал ерөнхийдөө их нэг хүндээ тууч ажиллах юм байна. А төдийн дараах үрдэд сориу юмчтэй швейцэг имчилгээний тал дээр бас хомс дүүргүүдээр тэрийг хийх нь баг. Манай дээр төвлөрөөд хийх хэрэгт ачаал айгүй ихтэй учраас тэр талын юм дандаа хэлэрчээд ер нь бол сорины асуудал бас их ноцтой болоод турч байгаа. Цаашдын гоо сайхан гэдэг утгаараа. Ингээд үзэгч та бүхэнд хуучнаар төлөнхийн төв буюу одоогийн гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн төлөвлөлт нөхөн сэргээх мэс заслын дасгийн үйл ажиллагааны ачаалтаа байгаа талаар мэдээллийг хүргэлээ.